Дэлхийн монголчуудын МЖЛ радио нэг тусал. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урчлан сэргийлэх соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэж байна. Авлигатай тэмцэх газар нь авлигын хор аюулыг хуулан таниулах, авлигын эсрэг хууль тогтоомжийг сурталчлах зорилгоор төрийн болон төрийн бус байгууллагатай хамтарсан сургалтыг тогтмол зохион байгуулдаг. Сайн байна уу? Танаас авлигатай тэмцэх газрын талаар асуулт асууж болох уу? За бодно. Авлигатай тэмцэх сургалт гэж үед юм бэлээ. Та энэ сургалтын талаар мэдэх үү? Авлигатай тэмцэх сургалт та. Мэдгүй сургалт мургалт гэж ордын тэр хүн уцаа мэдэхгүй байна. Манай байгууллага сургалт авдаг болохоор энэ талаар юу мэднэ? Төрийн байгууллагуудад цахимаа сургалт ордог шүү дээ. Авлигаас урчлан сэргийлэх, соён гэгэрүүлэх чиглэлээр сургалт, зөвлөгөө, мэдээлэл авах хүсэлтэй бол 7112465, 7112467 дугаарын утсаар авлигатай тэмцэх газрын урчлан сэргийлэх, соён гэгэрүүлэх хэлтсттэй холбогдож болно. Та авлиг ашиг сонирхлын зөрчлийн талаар гомдол мэдээлэл өгөх бол харин авлигатай тэмцэх газрын 110 дугаарт хандаж болох бөгөөд таны нэр хаягийг нууцлана. Харин таны мэдээлэл үнэн бодитой, үнэлцэлтэй байх ёстой. Таны гомдол, мэдээлэл орон төсгүй эсвэл гүтгэлгийн шинжтэй бол шалгах боломжгүйг анхаараарай. Авлигатай тэмцэх газар 2022 оны эхний хагасчлалын байдлаар 129 удаагийн сургалтыг цахимаар болон танхимаар зохион байгуулж 23187 оныг хамруулсан байна. Тухайлбал 3 удаагийн модулийн давтан сургалтад төрөөмжт хуулийн этгээдийн 54 удирдах албан тушаалтан, төсөв санхүүгийн асуудал хариуцсан 48, дотоод хяналт аудитын асуудал хариуцсан 46, нийт 148 албан тушаалтныг суралцууллаа. МЖЛ радио нэг туслыг авлигатай тэмцэх газрын урчлан сэргийлэх, соён гэгэрүүлэх хэлтсээс хүргэлээ.